аялал Таиланд улс руу аялж байна. За Таиландд Шанхайгаас Таиланд Пхукет хүртэл нисээд нэлийн удаан ниссэн. За буугаад бүгдээрээ буудалтай амраад үнэхээр алжаалаа тайлж аваад Батун бич рүүгээ алхаж нар жаргахыг хараад оройг үнэхээр зугаатай өнгөрүүлж чадсан. Батун бич дээр нь нар жаргаж байна. Машинаараа сайн. Бид хэдийн хамгийн гоё бүр чил байсан газар гэвэл энэ вилла. Манай Нямка муугийн санаа гол зохион байгуулагч хоёрын маань санаа байсан. Юу брэнд үнэхээр гоё амарч чадсан. За бид хай вилла парти хийж байна гэж. За ингээл өглөөний цагаан вилладаа угаад өглөө цай, орой диско, өдөр папарац. Өдөөсөө пул гэл ийм л байлаа. За энэ бол маш гоё байсан. Фантаси нөгөө гоё зөрөгцсөн. Зааны тоглолт, зааны театр үзсэн байгаа. Энэ Таиландын түүх гээд маш гоё байсан. За бид нарын талайн аялал маш гоё байсан. За Андамандаас усаад усанд сэлээд бүр шууд хамтаад лооша 26 м гэсэн. За бид хэдийн Андаманд авсан парк дээр байна. Үнэхээр инээдтэй сайн давлгаатай хэсэг. За тэгээ өдөржин Андаманда дээрээ тоглоод өдрийн хоолоо идчихээд оройн диско тайм. За энэ бол Таиландын алдартай бас нэрийн хоол юм байлээ. За ингээд маш дурсамжтай сайхан аялал зохион байгуулсан 3 залуудаа баярлалаа. Travel is a good idea for my friends.